байна уу? Баяртай. Аа, сайн байна уу? Хонгорцолтой яарэ? Аа, би ээ. За, өдрөмдөх үргээ өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан хинди. За, тантай өдөрнөөслөл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, тэгэхээр юуны өмнө танд өнгөрсөн хэдэж төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэв үргээ. За, манай радиогоор дамжуулаад таны төрсөн өдрийг тохиолдоолон таны хайрт ихч төмөн үлзийг өсөн танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэг. Эхчийнхэн илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хайртай дүүдээ, энэ хөө сайхан өдрийн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд бас дүүгээсээ уучлалт хүсье. Өчигдөрөө завгүй байсан болохоор дүүдээ минь төрөж чадсангүй. Оршлон горвоод шинэ хүн болом мэдээлж, олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг хайртай дүүдээ хүргэж байна. Миний дүү сайхан эмсэглэлээрээ ирээдүгээ гэрэл төүлж, сар бол ухаанаараа зоригтой тэмүүлж, ууж ус сэтгэлээр алдсныг энерж, хоёрол хараар оршлонг зөөлөж яваарэ. Үнэхээр дайчин гал цогтой дүүгээрээ бахархаж явдаг шөө. Яг л найс чимэг байдаг. Ийм сайхан дүүтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг. Дүүгийн ажил амьдрал бүх зүйлд над жаргал энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэн өрөөё гэд. А дуу чи анхаа илүүний дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаа маа. Ваа, за баярлалаа. За, ойла их жоохон танд зориулсан дууг сонсоод иргэд холбогдъё. Та уцаа битгэс алгаарай. За, баярлалаа. Чамдан би төс мөтрин хабумит хургие хайрду хабум үсэлтер матрин аркуй тосон жуде хайтэ чамдан төс мөтрин байли мит хурги устэн дах сахын амдрч хум бухан ац жагт хүсэж ба хатсан нэг үтжин хэвтан цагаас жаргалыг хүсэ үсэхийч мөрөөдлөн шивэн хэт байримэд үслэх дагуулэ хайта чамба дурсын өдрий байримэд хурри үслэн дагах сайхан амьдралч хамгаас хайртай дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ирж хүчтэй гал цогтой сайхан дүүдээ хязгааргүй хайртай шүү гэд хайртай гэж төмөн үлзийг өсөн хамгаас хайртай дүү хонгор цолтой гэдгээс мэдчилгээг дөнгөж завь төрөж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? Аа, баярлалаа. За, тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэх юм. Энэ хүмүүс танд хайртай ихчтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо. Аа, за. За, ихчтэй маш их баярлалаа тийм. Ямар ч үед танд хажууд нь байдагт маш их баярлалаа шүү. Тэгээд хайртай шүү. Цаашдаа удаан хүлээ. Одоо удаан хүлээх болох бай. Тийм хоёо нэ. Солонч ч үлдэх болчихгүй яана. Тэгэлгүй яхаа, тэгэлгүй яхаа. Яа
хайртай шүү ихчтэй. За тэгэлгүй яхаа нөхөмдчлэгэ хонгор цолд маань унсаа гинти мэлэг болсон баха. Өндөрлөн аз жаргалаар дууран ажил өвлсөн бас өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлаа. За маш баярлаа баяр та. За баярлаа. Happy birthday to you. Happy birthday.